За амралтын өдрийн дугаартай хамтаа үзэгчтэй маш их баярлалаа. Та бүхэн мань гэр бүлээрээ амралтын өдөр аятгахтай сайхан өнгөрүүлж байгаа гэдэгт итгэлтэй байна. За үргэлжлүүлэн бид бүхэн та бүхэндээ зочноо уулзуулахад бэлэн болсон байна. Студид маань зочин маань хүрэлцэн ирсэн байна. За өнөөдрийн зочноор Gobidara брендийн үүсгэн байгуулагч Цэнгэлмаа хүрэлцэн ирсэн байна. Сайн байна уу? Энэ өдрийн мэнд хүргэе. За сайн уу, өглөөний мэнд. Студид маань ирсэнд их баярлалаа. Тэгээд үзэгчдээ өнөөдөр бас сайхан мэдээ дуулгах гэж өөрийнхөө студид ирсэн юм аа. Удаа уулзсангүй шүү. За баярлалаа. Gobidara брендийг бол одоо үзэгчд маань хараад л шууд, сонсоод л шууд мэддэг болсон болоо гэж бодож байна. Тэгээд маш олон хүний хэрэглээнд одоо хүрсэн тий байнгын ингэж хэрэглээ болсон бүтээгдэхүүн болж байгаад нь бол баяртай байна. Тэгээд өнөөдөр үзэгчдтэй сайхан танилцуулъя гэж бодож байна. Тэгэлгүй яхаа. За юун төрөнд хэдүүлээ бас яг бүтээгдэхүүнтэйгээ илүү дотн танилцахын тулд хизээнээс үүсч яав хизээ яг санаан төрөв яг яагаад одоо энэ их сонирхолтой бүтээгдэхүүн байгаа тий яг бүтээгдэхүүнээ гоё танилцуулж эхлэе хэдүүлээ. За тэгээ. За эхлээд юуны төрөнд Gobidara гэдэг нэрнээс эхэлчихв. Хүн болгоо ер нь асуугаад байдаг. За Gobidara гэдэг нь монгол хэлнээс болохоор говийн дарих гэсэн утгатай, санскрит хэлнээс болохоор тэнгэрийн ариун мод гэсэн утгатай байгаа. За манайхаас Gobidara брэнд нь уламжлалт хангах ухааныг орчин үеийн эмзэн шинжилгээ ухаантай хослуулад түүнээс инновац шингэсэн бүтээгдэхүүнүүдийг гаргаж авдаг. За тэгээ сүүлийн үед хамгийн их одоо би хэрэглэгч нарын маань дунд одоо бестселлер болоод байгаа хоёр бүтээгдэхүүн болох одоо шүршдэг арц олон ганг гэдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Монголчууд одоо эртээр үеэс одоо шүршдэг арц гангийг одоо өөгөл шатааж ирсэн бол одоо ингээд бидний хэрэглээндээ одоо өдөр тутамдаа ингээд маш хэрэглэхэд хялбар байдлаар шүршдэг хэлбэрт оруулснараа даваа талтай. За тэгээ таяр маань бүтээгдэхүүнээ хэрэглэж мэдэн тий. Тийм шүү дээ одоо. Тийм шүү дээ одоо. За одоо ингээд гараа хариутгах гэж болно тий. Агаарт ингээд шүршиж агаараа цэвэршүүлэх, үнэртүүлэгч байдлаар ашигладаг. За сүүлийн үед болохоор үнэртүүлэгч байдлаар яг сүүлийн үед үнэртүүлэгч байдлаар айгүйх ашиглаж байгаа. За тэгээ. За таяраас аль үнэрт нь дуртай вэ? Тийм би одоо энэ арцны үнэрт нь дуртай нэг. Эч нэг заахаа ингээ аваад кармал аваа явж идэг. Яа машин тэргэндээ бас ингээд нэг цацчих ч гэдэг юм уу. Өрөөндөө орж ирэнгүүтлээ нэг өглөө ажил дээр ирээд нэг цацчихдаг ч гэдэг юм. Яг энэ талаар амар даваа талтай болж байгаа. Аха. Миний хувьд яг арц үнэртэй. Анганы үнэрт нь дуртай байхгүй юу? Тэгээд хоёр сайхан хувааж аваад цацдаг. Тэгээд яг нөгөө арц гангийг бас яг ажилдаа явахасаа ч юм уу ингээд гарахаас өмнө уугуулахаар нөгөө яг утаан ингээд өс толгойн шингээд байгаа юм шиг санагддаг байхгүй. Тэгээ яг энэ гоё үнэрийг үнэртгэхийн тулд зүгээр ингээд нэг 2 3 цацч юм уу өрөө дөрөн гоё үнэртдэг. Тэгээ бас нэг гоё юм нь нөгөө одоо жишээ нь таблетээ уцаач гэдэг юм уу тий. Нөгөө ингээ ариуцахчмаар санагддаг үед ингээд сайхан цацж байгаа л ярьчтэй. Тэгээ сайхан арц ч юм уу ган үнэртэй дуцаа уух нь гэдэг ч юм уу тий. Цаанаасаа засал ногоо хийлгээд. Тэгээд манайхан ч ган арцны үнэрийг бас нэг аюу бэлгшээдэг шүү дээ тий. Яг тэр утгаараа бас нэлээ хэрэглэгчд маань бас нэг ойрхон юм гоё бүтээгдэхүүн болсон юм шиг санагддаг юм. Яг зөв. Арц ган гэхэр л одоо бидний өвөө эмээ тий эртээр үеэс ингээл уугуулж тааж ирсэн. Яагаад ингэ эртээр үеэс уугуулж тааж ирсэн бэ гэхээр маш утга учиртай байсан. Ер нь монголчуудын одоо тэр ахуйн хэрэглээний соёл аягүй тийм шинжлэх ухаанч маш ухаантай тийм хэрэглэгч нар одоо хэрэглээтэй байсан гэх юм уу. Арц гангийн ингээд яагаад уугуулж тааж ирсэн бэ гэхээр арц гангачин өөрөө байгалийн амьд ариутгагч гэж авдаг. Бактери вирусыг устгахаас гадна орчны энергийг хүртэл одоо ингээд одоо тэгж өгдөг гэж явдаг. За тийм ч утгаараа бид бүхэн сүүлийн үед Монголын үнэрийг илэрхийлэх шүршдэг арц ган гэдэг ерөнхийдөө гадныханд болон дотоодынхаа хэрэглэгч нарт ингээд түгээхийг хичээж байгаа. Яг бол Монгол гингүүл арц ган гэдэг учраас Mongolian Wild Scent буюу Монголын үнэртэй салхийг илэрхийлэх шүршдэг арц ган гэдэг ер нь бид нар сүүлийн үед ингээ хэрэглэгч нартай ингээ түгээж эхэлж байгаа. Тийм. Гадаадын Монголын гэлтгүү гадаад одоо тийм улс руу зорж явж байгаа хүмүүс хүртэл ингээ авч явах боломжтой болгосон нь л одоо хамгийн том даваа тал юм болоо гэж бодоод идэв. Нэгтэй арцаа одоо тийм ургуулад л те гангаа ингээл сайхан үнэрийг үнэртмээр идэг штэ те. Тэнгүүт нөгөө яг тийм нунтаг зүйлийг чинь хэлээр гаргадгүй те онгоцонд ч байдаг юм уу. Тэгээ нөгөө юм шингээ хэлбэрт оруулчингууд авч явахад ямар ч асуудалгүй тэгээ нөгөө байгууллагын одоо юутэй гэдэг үлээ лацтай те авч явахад бол ямар ч асуудалгүй байдгаараа бас маш олон хүмүүс тус олж байгаа л энэ сайхан үнэрийг одоо үнэртгээд те их сайхан тус олж байгаа болов гэж бодож байна. Энэ за нэрний хувьд говийн дэрх гэж хэлсэн тий. Говийн дэрх тий. Тэгэхээр яг энийг одоо санаа нь одоо энэ бол амар утга учиртай нарийн нэр юм шиг санагдаад байна л да. Тэгэхээр бас энэ нэрийг яаж хэрхэн олж одоо оноож өгөө. За нэрний хувьд болохоор
ерөөхдөө эхлээд яг энэ брэндийг үүсгэн байгуулад яг нэрээ ингээд хайжсэн. Тухайд маа нөхөр ингээд нэрийг нь ерөөхдөө ингээд хайгаал. За зөндөө маш олон ингээд нэрнүүдийг ингээд сонгоцсон байсан. Тэр дундаас хамгийн гойс таалагдсан говийн дээрх те говидара санскрит хэлнээсээ тэнгэрийн ариу мод гэд яг тухайн бид нөгөө ковид дээр ерөнхийдөө суурлаж яг одоо манай энэ бүтээгдэхүүнүүд нь гарч ирсэн. За түүнээс өмнө маш бас ариун түүх 2014 онд анх одоо ашуус дэлсэж ороод оюутан болоод хэсгийн алхачаар томдогдсон байсан. Тэгээ тухайд одоо анги дааж авсан багш болох болромоо профессор дээр очиод багшаа би залуу зохион бүтээгч нэвтрүүлэгт оролцмаар байна гэдгсэн чинь за чамд ямар сэдв байгаа юм гэдгсэн чинь надад ямар сэдв байхгүй гэтэл би ормоор байна. Тэгшээ нөө тухайд 10 жил тахтаа ингээл телевизээр гой ах ич нар ингээл ороод те гой ингээд бүтээгдэхүүн хийцэн ямар гоё юм те ямар гоё оюунлагийн ингээл хардаг байсан. Тэгэдгүй би ормоор байна гэж гэхдээ надад ямар сэдв байхгүй гэсэн чинь за багш нь ингээ 2005 6 онд ингээ хийжсэн чам нэг удаагийн халуун жингийн судалгааны ажлаа чамд үгээ чи энэ ажлыг ингээ өргөжлүүлээд над тэмцээнд ороорой гэд. Тэгээ намайг үлдээчгээд багш маань ингээд нэг өдөрсөн чинь тийм хэмдэрсэн чинь багш явчихсан байсан гадагшаа. Тэгээд нэг жилийн хугацаанд явцсан. Тэгээд тэнхмийн эхлэгч маань өө чи нөө цэнгэлмаа юу те гэж. Тийм байна гэж гэсэн чинь за чи өнөөдрөөс эхлээд ингээд судалгааных ажилд ороо гэж. Надаа ингээд нөө хуучин ажилласан судалгааны ажлуудыг материалуудыг өгвөл за ерөнхийдөө энэ дээр ингээд суурлаад судалгаагаа хийгээрэй гэдэг. Тэгээд ангаахтаа айгу 10 жилдээ айгу одоо онц сурдаг гэх юм. Юус чи ангаахт орсон жил өндөглөөд болтгоо. Манайхны дунд өндөглөх гэдэг нь дандаа тэг аавна гэсэн. Антон би ч гайхлаа өндөглөх гэж за юу гэсэн үг вэ? Өндөглөх гэдэг нь тэг аавдаг. Тэгээд Антон метр дээр бид нар ч дандаа өндөглөдөг. Тэгэл нэг л ерөөсө болж өгдөг 10 жилдээ айгу онц сурдаг гэсэн үг чи ангаахт орж ирсэн муу аваад болтгоо. Тэгээд тухайд яг хаа тийм өөрийнхөө хүсэл сонирхлыг хайх тэр эрэл хайгуул гарсан юм шиг санагдтыг. Тэгээ нөө хичээл дээр өндөглөдөг мөртлөө хичээлээ хийхгүй. Тэгээ нөө судалгааны ажлыг хийгээд яваад байдаг. Багш нартай барыг хаяа хөөгдөх юм шиг бодсон. Тэгэл тухайд ер нь бол анхныгаараа тэгжилсэн. Тэгээ нэг жилийн дараа ингээд номын сан унтаа байжсэн чинь багш маань залгаад за багш нь Монголд ирсэн байна. Шинэ Монголд хэмтээгийн дээд сургуулийн сургалтын алтны дараагаар ингээд очсон ирсэн байна. Өнөөдөр 5 цаг хүртэл одоо Монголын залуу зохион бүтээгч нэвтрүүлэгч юугаа авах юм байна. Элэлтэй авах юм байна. Чи хүрээдрээ яг одоо бүртгүүлээд гэд. Тэгээ би ч нөө тэрнээс өмнө телевизээр баахан харсан нөө нэвтрүүлгийг те гэсэн чи дандаа ингээ эрэгтэй хүмүүс инженеринг суурьтай машин зохион бүтээдэг, онгоц зохион бүтээдэг те дандаа ингээ юм хийж бүтээдэг, техник, механик те инженертэй холбоод үгүй багшаа би нэгдүгээр тангаах, би хоёрдугаар тиймхтэй надад чинь чадахгүй гэд. Гэсэн чи чи юу яриад байгаа юм бэ? Нэг жил ингээд зарцуулаад аль эзний судалгааны ажил чинь бэлэн болсон ингээд харж байна тий яг одоо өрөөд ирээ. Тэгээд тухайд нэвтрүүлэгтээ ороод 1 2 3 дугаар шатны явсараа шилдэг 15 ороод тэгээд тэндээс хамгийн том одоо урам зориг авч ирсэн гэх юм уу? Би чадах юм биш дээ. Хүн ингээд тууштай нэг зүйлийн төлөө ингээд тууштай ингээд шантрахгүй явбал ингээд юмд хүрд юм байна гэд. Тэндээс ер нь бол миний яг юм хийх одоо тэр хүсэл эрмэлзлийг маш их гоё дэмжсэн нэвтрүүлэг байсан. Маш гоё удаан хугацааны түүх шүү тий. Одоо нэг маш олон жилийн хугацаанд тий ингэж одоо хүний сая бас нэг хэлмээр байсан зүйл нь яг юм ангаах ухааны хүн учраас одоо ямар нэгэн бүтээгдэхүүнд нь хүний биед харьшлах ч байдаг юм уу, хортой ч байдаг юм уу, тийм зүйл бас байдгүй юм байна да гэд яг бодож илаа л да тий. Бас нэг иймэрхүү юмуд дээр чинь тий нэг харьшилдаг ч юм уу, ингээд арьсан хураа явуулдаг ч юм уу, тиймэрхүү юмуд байдаг шүү дээ тий. Тэгээ олон өндөглөж их золиос гаргаж хийсэн бүтээгдэхүүн. Одоо бол манай Монголын хэрэглэгчтэй бол маш сайн мэддэг болцсон. Одоо цоонотгоо сар шинийн баяр болгож байна. Данганс шүршдэг арц ганг гэхээс илүү одоо ингээд нотны сальфетик нь байна. За өөр юу вэ? Энд савн байх шиг байна тий. Ийм байна. Ингээл олон төрлийн бүтээгдэхүүнүүд байгаа. За одоо сар шинийн баяр болгож байна. Манайхан ч бас нэг сар шинийн баяраар бас нэг үндэсний уламжлалт гэдэг зүйлээр их бахархаж баярлах дуртай ард түмэн. Тэгэхээр одоо бас яг үндэсний ганг арцаа бас нэг хэрэглэх, гэртээ хэрэглэх, нэгт хүмүүст бэлэглэх хамгийн тохиромжтой цаг үеийн юм болов гэж бодож байна. За ер нь яг энэ одоо бас үзэсгэлэн худалдаанууд маш ихээр гарч байгаа. Тэр үзэсгэлэн худалдаануудад манай энэ бүтээгдэхүүн маань хаана гарч байна. За үзэсгэлэн худалдаанд бид нар одоогоор яг 1 сарын турш 2 үндсэн үзэсгэлэн худалдаанд оролцож байгаа. Мишель Экспо болон их 86 давхарт байрлаж байгаа. Тэгээд бас зөвхөн
үзэсгэлэн худалдаан дээрээс биш тухайн нөгөө захим хаягуудад хандаад бас авах боломжтой. Яг зөв. Гойдара Монголиагаас ерөнхийдөө шууд захиалах боломжтой. Тэгээ 24 цагийн дотор ерөнхийдөө хүгэлтэй маш түргэн шуурхаа шийдэж өгөхийг хичээж байгаа. Одоо энэ бэлгийн багцуудыг бас хармаар байна л да. Тэгээ ямар одоо дотроо бүтээгдэхүүнүүд байгаа бол анх бол одоо арцгаан гэдгээр мэдчихсэн бол одоо савн байна, салбитг байна гэх мэтчлэн тий одоо төрлөө дараа жил уулзахад одоо бас юу нэмэгдсэн байхыг таашгүй тий. Тэгэхээр бас бэлгийн багцуудтай танилцъя. Дотор нь бас одоо ямар бүтээгдэхүүнүүд маань ороод одоо хэлбэр дүрсний хувьд ч гэсэн тий одоо энэ харагдаж байгаа уутны хувьд ч гэсэн юм хөөрхөн эко дараа нь хэрэглэх боломжтой гэх мэтчлээ. Яг зөв. Манай бүтээгдэхүүнүүдээс болохоор одоо шүршдэг арцгаан, тэгээ гангтай салфетикнд болохоор 10-тай, 30-тай, 100-тай гэсэн одоо хэмжээсүүдтэй байдаг. Тэгээ мөн одоо гангтай савн байгаа, нүүр гар бие угаах боломжтой. Ер нь ингээд та хоёр маань ч гэсэн бас анзаарвал манай энэ бүтээгдэхүүнүүд маш олон төрлийн үйлчлэгийг нэг дор багтааснараа давуу талтай. Тэгээ манай бэлгийн багц ингээд авсан хүмүүс ерөнхийдөө хөгшин залуу эрэгтэй эмэгтэй гэлтгүй ерөнхийдөө бүх хүмүүс ингээд хэрэглэхэд тохиромжтой байдагаараа бас давуу талтай. Тэгээд одоо жишээлбэл одоо таяр урд байгаа гангтай салфетик тий гангтай салфетикийн материал маань болохоор 100% хөвөн даавуу материал гэдгээр давуу талтай. Одоо ямар нэгэн синтетик холц агуулгаагүй тий. Тэгээд нөө ер нь хэрэглэгчд маань өөрсдийн хүсэлтээр энэ вакцины бэлгээ боолгоч ч юм уу одоо дотор нь орох бүтээгдэхүүнүүдэд сонголт хийгээд авах боломжтой. За бид нар одоо ачаал их байгаатай холбогдуулан яг манайхаас гарч байгаа бүтээгдэхүүн багцуудыг л авах боломжтой байгаа. Гэхдээ ер нь бол яг төрөл нэрийн бүтээгдэхүүнүүд орцоо ингээд хүмүүст бэлгэлэх боломжтой. За тийм үний хувьд ч гэсэн ингээд олон хүмүүст бэлгэлэхэд боломжтой байдлаар багцуудаа гаргасан байгаа нь харагдчихсэн. Тэгээ зөвхөн одоо эндээс харах биш те. Тухайн одоо пэйж хуудасаас нь та бүхэн маань бас илүү гоё дэлгэрэнгүй мэдээллийг нь аваад за тэгээ шууд утсаар юм уу одоо нөгөө мессежээр холбогдоод л шууд захиалах боломжтой байдаг шүү дээ те. Нэрэл эрэгтэй ч хүн авсан баярлална, эмэгтэй ч хүн авсан баярлахаар маш гоё бэлэг болж чадхаар санагдаж байна. Тийм биш сая салфетикээр ямарсан падаа арчилчлаа. Тэгээд гадаадын нөгөө аялал жуулчлал бас манайхан ч бас овоо хөгжөөд ер нь гаднаас иргэд маань нэлээдгүй их ирж аялж байна тийм. Тэгэхээр ер нь яг энэ бүтээгдэхүүнийг бас манай гадаадын иргэд бол нэлээд сонирхох болоо гэж бодож байна. Ер нь танахтай ингээ холбогдсон ч юм уу ингэж байнга хэрэгэлдэг тийм хүмүүс ер нь байна уу гадаад иргэдээс аялал жуулчлалаас. Бид нар 2025 онд нийтдээ 50 орны 50000 жуулчид манай Аз намхан талаан бүсийн чуулганд манай Монголд одоо хүрэлцэн ирсэн байдаг юм. Тэгээд тэнд одоо яг нийтдээ 50000 жуулчин бид бүхэн дотооддоо экспортыг хийсэн. За мөн одоо манай Гойдарагийн хувьд мөн одоогоор Азийн 2 үзэсгэлэн, олон улсын үзэсгэлэн, Европын 1 олон улсын үзэсгэлэн ингээд тус оролцоод явж байгаа. Тэгээ тиймээс ер нь одоо сүүлийн үедэд Японоос, Нидерландаас, Америкаас тий ингээд ер нь дэлхийн өнцөг болон бүрээс ерөнхийдөө хандлтууд их байдаг. За яагаад ингэж байдаг гэхээр Монголыг илэрхийлэх одоо Монголын үнэртэй салхийг илэрхийлэх чинь яалтчгүй арцгаан гэдэг. Тэгээ одоо Монголд ингээд аялчаад явж байгаа хүмүүс ч гэсэн Монголыг ингээд санах юм, Монголыг одоо илэрхийлэх, Монголыг санагдуулах, тэр дурсамжийг санагдуулах зүйл чинь ялтчгүй манай арцгаан гэдэг. Тийм ч утгаараа бид бүхэн бүтээгдэхүүний доторх найрлагатай Монгол ахуйн соёл тэр уламжлалт хангах ухааны багтааж өгөхөөс гадна бүтээгдэхүүний гаднах сав баглаа бодолд одоо та бүхний харж байгаачлан Монгол өв соёлыг бас ингээд шингээж өгснөөрөө маш их давуу талтай. Тийм байна. Дэлхийн брэнд болж байгаа юм байна да. Тэгэхээр одоо олон том улсуудын бас тэр юунд оролцоод явна гэдэг нь өөрөө бас. Тэгээд тэр хэрээрээ тэр гадаадын иргэдчинд бол маш ихээр сонирхож байгаа шүү дээ. Энэ бол угаасаа за гадаадын иргэдч гэлдэггүй бид нар чи анх энэ бүтээгдэхүүн гараад ирсэн байх гэхэд гайхаад юу цацдаг арц гэж юу гэдэг ингээд гайхажсэн тий. Тэгэхээр бас дэлхийн брэнд бас бол тун удахгүй болох юм. Энэ зандаа яваа байна гэж. Онцгой санагддаг баг. Саяхан бас тийм үнэр маш онцгой. Яг нөгөө Монголын үнэртэй салхих гэдгийг бид нар ер нь бол түгээхийг хичээж байгаа. За тэгээ саяхан манай мөсийн профессорууд Стэнфордын их сургууль руу зочилсан. Гэхдээ бас Стэнфордын профессоруудад гарын бэлэг тий. За мөн ингээд манай бэлгэнүүд аль хэзээ дэлхийн банкны ерөнхийлөгч хүртэл хүрсэн байгаа. Дуул одоо сонсоход маш их таатай байсан. Тэгээ тэр хүмүүс маань бас ингээд хүлээж авахдаа вау ямар гоё юм бэ. Монголчууд ийм гоё бүтээгдэхүүнийг хийдэг болсон юм уу? Аргагүй ингээд Mongolian Wild Scent буюу Монголын үнэртэй ингээд салхих байна тий. Тэр гаднах сав баглаа бодол тий Монгол өв соёлыг харагдуулсан. Ер нь гадагшаа явахдаа ах トゥ хамаатан садан гадаад амьдарч байгаа монголчууд гэлтгүүрэн гадаад байгаа найзууд руугаа
одоо ажлын хамтрагчдрууд руугаа явуулахад бид нар ингээд айгүй маш таатайгаар одоо компаниудтай одоо аялал жуулчлал resort-тэй бусад одоо компаниудтай хамтарч ажилладаг. Хамтарч ажиллахдаа одоо та бүхний харж байгаачлан уутны гадна талд тухайн компани логог нь хэвлэж өгөө дотор нь одоо ингээд бүтээгдэхүүнүүдийг ингээд одоо хийгээд явуулдаг байгаа. Тэгээд хүлээж авсан хүмүүстэй айгүй гоё ингээд хурж очдгоо танах ингээд нүүр бардам одоо манай байгууллага одоо тэдэн ширхийг ингээд бэлгэлсэн тэр хүмүүс тгийж хүлээж авсан ингээд хэрэглэгч нараас ирж байгаа одоо тэр комментуудаас маш их гоё урам зориг авдаг. Ямар гоё юм бэ? Яг тэгж байгаа хаа тэгэл үнэхээр гайхаж сонирхож ихэндээ бол те за тэр гадаад хэрэглэлт бол үнэхээр гайхаж сонирхож хүлээж авч байгаа. За тэгээд цацаад хэрэглээд эхлэнгүүт бараг тасч байнга нөгөө бэлгнээс бараг явуулаад тахаар те. Ер нь за манай дотоодынхаа хэрэглэгчдэд ер нь хэр хүртээмжтэй яаж ин хаана хаагур одоо борлуулагдаж байгаа. За манайха Говидара нэрийн дэлгүүрээр борлуулж байгаа. Нэрийн дэлгүүр нь болохоор Зайсангийн сервис старт байрладаг. За тэгээд хүмүүс соёолч молын 5 дахь хорт Монгол Гшмар, Ecolife Mongolia, Green Eye Bio гэсэн одоо сүлжээ дэлгүүрүүдээр борлуулагдахаас гадна удахгүй бас 8 супермаркетаар борлуулагдаж байгаа. Тэгээд энэ 7 хоногтой багтж байгаа. Монгол борлуулагдана гэдэг бол өстой яг л хүн болгоны гард орооч жаал гэсэн үг дээ тий. Яг зөв тийм. За тэгээд шүршдэг арц болон ганг за мэдээж гарын нөөтэй алчуурыг бол хүмүүс маань сайн мэдж байгаа. Тэгээд саван гос сүлд нь онцлоод ярих гэж бодогдлоо. Энэ саван маань одоо гараа чугаадаг, нүрээ чугаадаг, бие чугаадаг ямар гэчигчдтэй саван бэ? Ямар ч одоо нөгөө аршил өгөхгүй те ямар нэгэн одоо сөрөг нөлөө бол байхгүй. Бас орц найрлага байв те. За манай саван болцоо гар аргаар хийгддэг. Тэгээд гараа оож олно, нөөрөө оож олно, бие оож олно гэсэн гурвалсан үйлчлэгийг нэг дор багтаасан. Маш гоё зөөлхөн бүтцтэй. Тэгээд хүмүүс хэрэглэхдээ айгүй гоё гарааг ерөөсө хураашуулахгүй байна, зөөлхөн бүтцтэй байна гэд манай үнэн хэрэглэгч наргаад бүр андахгүй ингээ дахин захиалаад авдаг бас бүтээгдэхүүнүүдийн нэг яалтчгүй. Тэгээд гар аргаар хийгддэг. Тэгээд манай савангуудыг авсан хүмүүс маш гоё ингээ том хэмжээтэй байна. Тэ ингээ саван ингээ хэрэглэхэд юу ана гэдэг. Тэгээд ер нь манай ингээ үйлдвэрийн ажилтнуудаа ч гэсэн хэлдэг л дээ. Та бүхэн одоо энэ бүтээгдэхүүнийг хийхдээ та хэрвээ хэрэглэгч байсан бол тэр бүтээгдэхүүнийг ямар байгаасаа гэж боддог. Яг тэгэж хандаад одоо ингээ бүтээгдэхүүнээ та бүхэн маань хийж гараа гэж бас байгууллагын одоо ажилчдынхаа сургалтанд бас тэгэж ордог байгаа. Тиймээс айгүй гоё хүрдэг хэрэглэгч нартаа. Насны хувьд ч гэсэн ер нь бага насны хүүхдүүд ч гэсэн хамаагүй. Ер нь бүх насны хүмүүс хэрэглэх боломжтой тийм. Ер нь гэр бүлийнхаа хэрэгцээнд тэгэл одоо сүүлийн үед манай хэрэглэгч нар ихэнхдээ хэрэгэлдэг. За маш их баярлалаа. Тэгээд үзэгчд маань бас сайхан мэдээлэл авч чадсан болов уу гэж найдаж байна. Тэгээд ерөнхийдөө бол үзэгчдийн маань одоо байнгын хэрэглээнд нэвтэрсэн бүтээгдэхүүн болов уу гэж бодож байна. Бид хоёрын хувьд ч гэсэн энэ одоо шүршдэг арц болон гангыг бол ингээ хэрэглээндээ байнга л ингээ хэрэгэлдэг. Тэгээд хамгийн ихэнд бол үнэр нь маш гоё таалагддаг. Дараа нь тэгээд одоо гараа ариутгах нь байна. Одоо тий орчноо ариутгах нь байна гэх мэтчлэн тэгээ бүх хэрэгцээнд ингээд тохирсон сайхан бүтээгдэхүүнийг гаргаж байгаа танай хамт олонд маш их баярлалаа. Үзэгчдтэй нэвтрүүлгийн төгсгөлд бас одоо нөгөө үзэсгэлэн худалдаануудын талаар болон Facebook-ийнхаа тэгээ пэйжийн талаар бас мэдээллийг өгөөд өнөөдрийнхөө ярилцлагыг өндөрлөе гэж бодож байна. За тэгээ баярлалаа. Та бүхнийхээ ажил бас өндрөөс өндөр амжилт хүсье. За тэгээ манай Говидара брэнд нь Мишель Экспо тэгээд амар байна үзэсгэлэн их 86 дахь хорт байрлаж байгаа. За тэгээ мөн одоо пэйжээрээ одоо захиалах боломжтой 24 цагийн дотор одоо таны гарт гэсэн өрөөтэй бид нар маш түргэн шуурхай хүрхийг хичээн ажиллаж байгаа. За тэгээ удахгүй одоо Намингийн супермаркетуудаар борлуулагдана. За тэгээд Говидара брэнд Монголын үнэртэй салхи хэмгэнээс ирвэл баярлалаа. Маш их баярлалаа. Баярлалаа үзэгчдийн өнөөдрийн зочноор Говидара брендийн үүсгэн байгуулагч Цэнгэлмээ оролцлоо. За хөтөлбөртэй хамтсан үзэгчдэд маш их баярлалаа. Тэгээд амралтын өдрийн сайн Улаанбаатар хөтөлбөрийн маань энэ дугаарыг энэ төрөйд өндөрлөж байна. Маргааш энэ цагт иргэн уулзлаа. Тэр баяртай. Баярлалаа.